Далай Чанхарвангийн хошууны баяр хувилгаан. Сайн ноён хан аймгийн Далай Чанхарвангийн хошуу одоогоор Архангай аймгийн Тариад сумын Мөрөн багийн уугуул хувилгаан Хайнзангийн баяр нь 1904 онд төрсөн бөгөөд 1986 он гартал амьдарч байжээ. Энэ хувилгааны талаар нутгийн Ахмад өндөр настан лам Дашаравдан гуайн хууч яриаг сэрвлэн хүргэе. 1900-аад оны эхээр Мөрөн багаар нутагтай нутгийн олон дон өндөр хувилгаан хэмээн нутаг хошуундаа шүтэгдсэн нэгэн хувилгаан ламтан байжээ. Энэ ламтан нэг өдөр нутгийнхаа хошуу хүрээ буюу Тариатын хүрээний цам майдэрт мөргөөд буцах замдаа нутгийнхаа жаргамт хэмээх газар нэгэн өндөр уулын орой өөд харан нэлээн удаан зогсож хоёр гараа өргөн намжилж сүслэн залбирч зогсоод тэндээсээ хөдлөн гэртээ иржээ. За надад нэг хар зах дээл хийж өгдөө. Би Шива Хирэт хувилгаанд браалхна гэж шавнартаа хэлсэн гин. Ингээд дээлч бэлэн болж өндөр хувилгаан өмсөн Шива Ширэт хувилгаанд браалхан золгож их л удаан хөөрөлдсөн гинэ. Тэнхүү өндөр хувилгааныг Ширэт хувилгааныг морилоод буцахт нь Ширэт хувилгааны шавнар нь өндөр хувилгаан ямар хэрэгээр яваа юм бэ хэмээн Шива Ширэт хувилгаанаас асуужээ. Шива Ширэт хариуд нь энэ өндөр хувилгаан маань жанж халж лагшин хувилах юм гинэ. Энэ бүхний над дуулгаж яваа юм байна гэжээ. Удалгүй өндөр хувилгаан жанж халж гин. Тэр үед өндөр хувилгааны сүслэн залбирсан уулын бэлд нутгалдаг нэгэн айлын эхнэр тулгар биетэй болоод байсан юм санджээ. Гэтэл нэг өдөр тэр эхнэр гэрээсээ гарч иртэл өөдөөс нь өндөр хувилгаан өөрийнх нь гэрийг чиглээд ирж явааг харан яаран орж нөхөртөө манайхыг чиглээд өндөр хувилгаан морилон айсвэ гэжээ. Үнийг сонссон хар хүн нь гарч үзвэл бараач үгүй байж гин. Энэ явдал ингээд өнгөрч цаг хугацаа өнгөрсөөр тэр айлын эхнэр хөнгөрч хувилгаан шинжийг бүрдүүлэн нэгэн хүү мэндэлжээ. Эцэг нь түүнд баяр хэмээх нэрийг хайрлаж удалгүй баяр хүү 5 настайдаа өндөр хувилгааны хойд дүр мөн хэмээн дашлин хийдийн арслан сэнтэд залжээ. Шин тодорсон баяр хувилгаан нь хүүхэд ахуй насандаа бурхны ном нэх үздэггүй байнга тоглон наадсаар ном уншлага дөрвтэй үтсэнгүй өнгөрүүлж. Энэ нь хожималстан шашин ном хаагдан хураагдана гэдгийг хэдийн бяцхан хувилгаан мэдсэн ч биз. Барай тавианы үед айлын номтой чадaltaй худагт хувилгаадыг түүж байсан цаг билээ. Энэ бүхнийг хувилгаан чадлаар мэдсэн хэрэг юм байж л дээ. 1932 оны үймэн гарахаас өмнөхөн нутагтаан ирж Хави ойрын хамаг айл амтны буу шийдмийг хураан авч өөрийн пүн замбаартаа нуучгаад өөрөө гинт алга болсон гэдэг. Энэ нь цаанаа бас л учиртай билээ. Хэрв тэр үед айл амтны буу зэвсгийг хурааж аваагүй байсан бол тэр олон хүн буу зэвсгийн барин босч их цус асгарсан мөргөлдөөн болж амь насаа алдах аюул нүүрлэх байсныг урьдчилан мэдсэн хэрэг юм. Ингээд үүмэн самуунч намжижгэн баяр хувилгааныг ном мэдэхгүй ард олны буу зэвсгийг хураасан зөв зүйл хийсэн хэмээн амь насыг өршөөн хэлтрүүлж гин. Түүний лам хувраг хувилгаан эрх ямб эдэлж явсан хэмээн гадуурхан хавчиж сонгох ба сонгогдох эрхийн хасан шийтгсэн гэдэг юм. Хожимо 1940 оны эхээр хот орж сонгогдох эрхийн сэргээгээд ирлээ хэмээн хотоос нутагтаан ирж байжээ.
Баяр хувилгаан насаараа мал маллаж, мөн хажуугаар нь төмрийн дарах хийж амьдардаг хүн байжээ. Дархан хүн дээр анчтал голдуу их ирдэг байж гин. Тэдний буугд сахих, овоо харааг нь тааруулан тэдэнтэй хөөрөлдөн ярьж хизээний ил сүрхий анчин хүн шиг ярьдаг байжээ. Тэнд отоонд суудаг юм. Энд ан ихтэй гэх зэрэг. Тэр олон сайн гөрөөчин улсад зааж өгдөг байжээ. Нутгийн гөрөөчд баяргаан хэлснээр ч ан ав ихтэй ганцгад өрөн буцдаг болж гин. Гөрөөчд нэгэн өдөр гүйн баяргаа хизээдээ ийм сүрхий сайн гөрөөчин болчихвоо хэмээн хоорондоо ярьцгааж байсан гэдэг. Баяргаа нэг ан гөрөө хийж байгаа нь харагддаггүй байсан гинэ. Мэрлүүлэхээр ирсэн хүмүүст нэг л битүү ёгт тойруулсан утгаар үг хэлдэг хүн байжээ. Үнийг нь ухаан сэрэг хүн тэр дорн тайлж ухан ойлгодог. Ухаан муутайхан нь хожим нь үнэн хэлж байжээ хэмээн ойлгодог байсан гэдэг. Энэ нь бас цаана учиртай. Хэрвээ яг болох явдлыг харж байгаа юм шиг хэлбэл өөрөө хэрэгт орох байсан тул тээнхүү ёгт маягаар айлддаг байжээ. Ийм нэгэн эгэлгүй хувилгаан энэ нутагт байжээ. Энэхүү аман яриаг нутгийн өндөр настан лам Дашарвдан гуай ярьсан болно. Зургийг Сэрод наран чимгээс авав. Сонин болгон дуулгахад баяргаан том хүү бол бидний үзэх дуртай Гардемагна киноны амбантны бүх цагаан жигмэд буюу орхон сэлэнг гуай билээ. Хувилгаан таны адилсан нутаг оронд үеийн үед дээдэс мэрэгд үл тасрах болдог бай.